Цахим тоглоомын эрх худалдана гэж 100 хүүхдээс 200 сая төгрөг зайлуулсан эрх гарчээ. Хүүхдүүд энэ мэтчлэн интернет орчинд тоглоом тоглохдоо хохирох, заллуулах, эцэгхийнхээ данснаас нууцаар мөнгө шилжүүлэх тохиолдол их гарах болжээ. Тухайлбал хүүхэд тоглоомын эрх авахын тулд 10 сая төгрөг шилжүүлсэн тохиолдол гарчээ. Тоглоомын эрх зардаг дундын зуурчлагч тухайн хүүхдийг хүүхэд гэдгийг мэдсээрэж тоглоомын эрх зарсан тул мөнгийг түүнээс буцаан гаргуулсан байна. Өөр нэг тохиолдол хүүхэд 35 сая төгрөг шилжүүлсэн. Гэхдээ дундын зуурчлагч хүүхэд гэдгийг мэдэхгүй мөнгийг авч цааш шилжүүлсэн тул мөнгийг буцаа авах боломжгүй болсон байна. Өнөөдрийн яг PUBG гэдэг тоглоом дээр л бүл бүтэн эрүүг иргэн 4 шүүгэн шийдвэр. Дээрээс нь иргэний иргэн 2 шүүгэн шийдвэр бүр практик шийдсэн тохиолдол байгаад байна. Тэгээд интернетээр ашиглаад холбогдож тоглох явцдаа нөгөө дүр хөгжүүлэлтийн хувьд нөгөө дүрээ илүү сонирхолтой гоё болгохын тулд эцэг их гар утасны мэдээллийг ашиглаад интернет банкаар дамжуулаад зөвшөөрөлгүйгээр шууд гүйлгээ явуулчихсан. Энэ үүднээсээ хүүхдүүд агүй их хохирдог. Хүүхдүүд интернет орчинд хоорондоо холбогдсон тоглодог олон тоглоом байдаг. Мөн тоглоомынхаа дүрийг хөгжүүлэхийн тулд мөнгө төлж хоорондоо өрсөлдөж, үүнээсээ олж нэгнээ шавдарлах, цаашлаад гэмт хэргийн хохирогч болох нь цөөнгүй байна. Түүнчлэн нэгэн хүүхэд Монпиан ирэхээрээ найзтай мөнгө шилжүүлж өөрөө тоглоом тоглодог гэжээ. Ингээд эцэг их нь мэдхэд найзаагаа дээрлэгдэг гэж худал хэлж, хүүхдэд хэлс хэрэг тогсон тохиолдолч гарсан байна. Stand off. Mobile Legends. Өнөө хайлтаа үлддэг өнөө чөлөө зэгээрэл. Ер нь нэг 2-3 жил тоглосон. Ер нь 2-3 л. Ер нь бол 2 жилийн өмнө хэд бол ер нь нэлээд бас мөнгө өрдөг байсан. Одоо тэгэл тоглохоо болцсон чи тэгэл мөнгө өрхөө болцсон шүү дээ. Дээдтэй нэг 80 мянга л. Бараг 3 сая мая байгаа. Тоглолтгийг бол мэддэг байсан. Гэтэ мөнгө өрдөг байсныг бол мэддэггүй байсан. Би нууцаар л нэг удаа авчаа тэгээд дахиж авахгүй шүү гэл тэгэл дахиж авав. Амар их хүмүүс одоо ингэ заллиж хүний юм одоо хулгайлах гэх юм уу тиймэрхүү юм байдаг. Японд жилд дунджаар 4000 орчим хүүхэд эцэг эхийнхээ дансыг ашиглаж хохирсон тохиолдол гардаг байна. Манайд ч ийм хэрэг олон гардаг тул эцэг эхчүүд хүүхэдтэй тавих хараа хяналтаа сайжруулахаас гадна хүүхэдтэй дансны мэдээлэлээ өгөхгүй байхыг анхаарууллаа.